Энийг бид ашиглах ёстой. Өрзөөл гэж нэг айхтар юм байдгийг ингээд улс амьтан айлгаад байж бас боломгүй. Харин бид юунд ашиглах уу гэдэг юм аа хатуу чиглэлээ тодорхой болгож хяналтаа сайжруулах ёстой. Буруу замаар хаа хаанаа бодоод хэлсэн юмнууд бий. Энэ улс орн үндэсний аюулгүй байдлыг хангаж урагшаа жоохон ахиж дэвжин энэ ард иргэдийн амьдралыг дээшлүүлэн л гэж бодож байгаа бол яа харахгүй энэ нэмэн өртөг бүтээдэг баялаг бүтээдэг салбараан дэмжиж байж тэрийгэ дамжуулаж энэ төсөв мөсвөн тэлэх тухай юм яригдана. Тэрнээс биш алийн болго юмнаас айгаад болгоомжтойд яг ийм хэлбэрээр хэвтэхвээ. Тийм учраас энийг дэмжих ёстой гэж. За харин хоёр дахь энэ дээр хэлмээр байгаа зүйл бол засгийн газар төр тодорхой чиглэлөх ёстой. Энэ хөрөнгийг тэр ажлын байр нэмэгдүүлдэг баялаг бүтээлдэг салбар зүүн чиглүүлэн шүү. Юун чиглүүлэх юм гэдэг юм а их тодорхой болгож оруулж ирээ. Тэрийг их хурл дээр тодорхой яриад тодорхой чиглэлийг баталж өгөө. Инний ард дээр сая тэр зээлийн гэрээ хэлцээр үдэ эхлүүлэрэй гэдэг имийг тодорхой болгох ёстой. Тэгжвэж энэ жоохон ахицтай үр дүнтэй болно гэдгийг зориуд хэлмээр байна. За гурав дахь миний хэлмээр байгаа зүйл энэ мэдээллийнхээ бодит байдал хүрт хэмжээг нэмэгдүүлэх чиглэлээр бид хаа хаанаа анхаарахгүй бол болохгүй шүү. Одоо яг энэ ерөнхий хөтөлбөрийг батлангуутал нөгөө нийгмийн сүлжээнд яваад байгаа юм итвэгчин шүү. Энэ тийм зүйл биш шүү гэдэг юм аа их тодорхой бодтой тоо мэдээтэй бүх юмар нь хүргээрэй гэдгийг одоо би зориуд хэлмээр байна. Дөрөв дэх хэлмээр байгаа зүйл үнэхээр юм бид төрийн хэмнэлтийн тухай хууль баталлаа өрийн удирдлага менежментийн асуудал анч ихээхэн ярьцгааж байна. За дээр нь ер нь нэг үндэстэн өөрийнхөө аюулгүй байдлыг хангая бас хүнс хангамжаа дотоодосоо нин тэргүй ээлжинд хий. За тэгээд эрчим хүчнийхээ аюулгүй байдлыг хангаж үйлдвэрлэлээ нэмэгдүүлэх итэргээд шин сэргэлтийн бодлогоор биднээс их олон зүйлийг тодорхой болгосон. Одоо энэ зүйлээ их тодорхой болгож 2023 оны төсвийн төлөвлөгөөг их зөв оруулж ирээрээ. Наад төсвийг эргүүлжүүлэх, ирээдүйн өрөөгөөжийг дээшлүүлэх, тэгээд үр зээлийг бууруулах төвшинлүүнд чиглэсэн ийм бодлого оруулж ирээрээ. Энэг халамжийн хавтгаарсан бодлогоос салах ёстой гэдэг юм их ярьж байгаа. Нийгэмч их ярьж байна, улс төрчдөж их ярьж байгаа. Зохистой шийдлийн зөв гарах ёстой. Энэ мөнгийг шууд аваад өөр юм зарцуулахд таарахгүй. Тэр халамжийн мөнгийг хөдөлмөр эрхлэлтийн чиглэл рүү шилжүүлээд хөдөлмөрийн насны хөдөлмөрийн чадвартай хүмүүсээ халамжаас хөдөлмөр шилждэг бүр тусгайлсан зорилттой хөтөлбөр гаргаж угаад хэнийг юунд оруулав гэдгээр нь дамжуулаад өөрт нь зориулж ирсэн халамжийн мөнгийг яг тэр хөдөлмөрлөөн чиглүүлээд ингээд дэмжих хөрөнгө болгоод ашиглах итэргээд ийм бодлогын том шинчилүүдийг зөв авч хэрэгжүүлмээр байна. Энэчлийн энэ 23 оны төсвийг бид хэр зөв төлөвлөж чадна? Цаашдаа Монголын төсөв эргүүлжих үр зээлээс дарамтаасаа салах улс үндэстэн аюулгүй байдлаа хангаад энэ иргэдийг нэг аятухтай чанартай амьдруулах эхлэл ер нь эндээс л тавигдана гэж хараад байгаа шүү. Тийм учраас энэ хүнд цаг үе бидэнд бас ухаарл боломжийг бүрдүүлж өгөөд байна шүү. Энүүнийг бид зөв ашиглах ёстой шүү гэдгийг зориуд хэлье. Баярлалаа. За